энэ төрийн зүгээс хэрэгмэлдүүлсэн гэж би ойлгодог. А тухайн одоо үеийн Монгол Ард Түмэн намын улс төрийн төвч төв хорооны тогтоол шийдвэрээр одоо энэ юмжагийн цэдэн балт хариуцлагатай болсон тэр бүх шагнал мөнгөлийн ураажсан. За мөн одоо тэр арга хэмжээ хариуцлагатай тухай асуудал ярьжсэн, тэр тойрон үрэлгэжтэй тухай асуудлыг ярьжсэн гэдэг ийм асуудал байдгийн юм лээ. Тэгэхээр энэ өнөөдөр тэр тухайн үеийн одоо Монгол Ард Түмэн төв ороо улс төрийн төвчны тэр гарч ирсэн тогтоол шийдвэрүүдийг судалж үзсэн юм уу? Ер нь энэ талаар өнөөдрийн Монгол Ард Түмэн одоо шууд залхамж одоо үйл ажиллагааг үргэлжлүүлж байгаа Монгол Ард Түмэн зүгээс энэ дээр ямар нэгэн бодиттой алхам ер нь хийж байгаа зүйл байгаа юу? Энийг өнөөдөр төрийн байгуулалтын байнгаараа хэрхэн яаж үзэж байгаа бэ гэдэг асуудал. Хоёрдугаар нэг асуудал гэвэл мэдээж энэ түүхэн үний одоо хойг тэмдэглэх энэ түүхэн үний одоо талаар нийгэм тооч үйдээс зөв ойлголт зөв одоо түүхийг үлдээх нь бол чухал. Тэр утгаараа энэ хүний одоо 100 жилийн ойг тэмдэглэж байгаа асуудлыг бол миний хувьд бол эсэргүүцэхгүй байгаа. Зөвхөн гол юм юу гэхээр энэ хүний тэр түүхэнд одоо бүтээжсэн сайн үйлс чихвээ за мөн одоо хийжсэн одоо хар одоо үйл явдлаач байгаа. Тэгэхээр өнөөдөр тэр тухайн үеийн одоо нийгмийн шилдэг сэхэднүүдийг хэрэгмэдүүлжсэн цөлжсэн олон асуудлууд бий л дээ. Энэ тал дээр ер нь төрийн байгуулалтын зүгээс энэ цаашдаа ямар судалгаа хийх гэж байгаа. Ер нь зүгээр 100 жилийн ойгийн тэмдэглэл орчих юм уу? Эсвэл ирмийн талаар цаашдаа одоо тодорхой төрөөс энэ судалгааны байгууллагуудтай хамтраад тодорхой бодлого үйл ажиллагаа явуулах юм уу? Гэсэн ийм хоёр асуултыг асууя. За. За ажлын хэсгийн ахлагч Мөнхгүй цаад Мөнхгүй микрофон юу? За эрдэнэ гишүүний асуултанд хариулъя. За Цэдэн бал даргын хувьд бол яалчгүй Монгол улсын одоо энэ өнөөдрийн хөгжил дэвшсэн тусгаар тогтносон энэ Монгол улсын энэ бүтээн байгуулалт энэ бүх юмыг бол удирдах манлайлж нэгдсэн үндэсний байгууллага гишүүнээр хилсүүлж 1945 онд Монгол улсыг тусгаар тогтнуулсан энэ бүх түүхэн үйл явдлыг бол удирдсан улс орноос соён гэгэрүүлсэн, эрүүлжүүлсэн, хүн амаа өсгөсөн энэ том түүхэн гавьяа бол яалчгүй одоо Цэдэн бал дарга юм бол түүхэн гавьяа. Тийм учраас бол өнөөдөр энэ 100 жилийн нэг ойг тохиолдуулан алдар гавьяаг энэ мөнгөчүүлэх 100 жилийнх нь ойг өргөн дэлгэр тэмдэглэх энэ асуудлыг бол өнөөдөр улсын хурлын тогтоолын төсөл хэлэлцэж байгаа. Засгийн газар чиглэл өгөө, засгийн газар энэ ажлыг хариуцж хийнэ. Зүгээр хилмигдүүлсэн хилмигдэлтэй холбоотой юм бол яг түүхийг ингээд судлаад түүхийн энэ архивын баримтуудыг үзэхэд бол их зовлонтой асуудал байдаг. Тэр үеийн одоо манай улсад нөлөөлж исэн том одоо хөршийн нөлөөллийн одоо маш том нөлөөллийн орн зай дээр л энэ асуудал явагдсан ийм нөхцөл байдал бол байдгаа. За 1990 оны Ардын хурлын нэргүүлэгчдийн 4 сарын 18-ны өдрийн 97 дугаар тоот зарилгаар энэ хүний одоо цол тэмдэг юм хомыг нь бол хурааж авч исэн ийм одоо зүйл байдаг. Тэгээд үүнийг нь бол 1997 оны 10 сарын 31-ний өдрийн 60 дугаар зарилгаар Багван дэргэн хийлэгч одоо зарилга гаргаж хурааж авсан цол тэмдгийг нь одоо хурааж авсан энэ одоо Ардын хурлын нэргүүлэгчдийн зарилгийг бол хүчингү болгосноороо бол энэ цол тэмдэг бүх юм нь ингээд сэргээд ингээ явсан. Өөрөөр хэлэх юм бол зөвхөн мон тухайн үеийн ирэх хэржсэн намын зүгээс актер хилэгдүүлсэн юм гэдэг юм бол нэг актер яг түүхийн архив яг баримтаар бол байдгүй юм билээ. Гаргасан шийдвэр гэж актер юм байдгүй. За Монгол Ардын хувьсгалт нам бол бас 1990 оны дунд үед бол бас уучлагдсан ийм зүйл байдаг. За Цэдэн бал даргын одоо алдар гавьяаг мөнгөчүүлэх энэ тал дээр бол одоо яг улс төрийн намын зүгээс бол олон ажлыг бол хийж ирсэн. Жил болгон одоо энэ 9 сарын 17-ны өдөр бол энэ хүний төрсөн өдөр энэ ойгоор нь бол олон одоо ажил арга хэмжээг хийдэг. За өнөөдөр одоо энэ жил 100 жилийн ойг нь тохиолдуулад бас хийх ийм одоо олон ажлыг бол бас санаачлаад явж байгаа. За Хүрлбаатар гишүүнээр ахлуулсан одоо бас ажлын хэсэг тухайн үедээ Монгол Ардын намын одоо удирдах зөвлөлөөс
гарч одоо бас энэ 100 жилийн огийн өргөн дэлгэр тэмдэглэх энэ ажлын төлөвлөгөө юм хам нь бол ингээд гараад явж байгаа. Цаашдаа бол бас энэ түүхэн хүмүүсийн түүхэн үйл явдлыг нь бол үнэн бодитоогоор хүргэх. За тийм учраас бол энэ судалгаа шинжилгээнийх нь үнэн бодит баримтыг нь хүргэх. За кино одоо ном зохиолоос ахуулаад олон ажил хийх. Ийм зүйлүүд бол ер нь хаа ханаа бол бид нэр бодож ингэж хүрэх хэрэгтэй юм билээ. Монгол улсын түүх гэдэг бол Монголын л түүх, Монголын ард түмний түүх болохоос бол ямар нэгэн тэдний түүх, эдний түүх гэж ингэж явдаг бай. Тийм учраас бол Монголын төлөө ийм том түүхэн гавья байгуулсан энэ хүний алдар гавьяг мөнгөчлүүлэх асуудал дээр бид бол аль нэгэн улс төрийн нам, танаа нам, манаа нам, тэрний нам, энэний нам гэхгүйгээр бол энэ Монголыг босгож ирсэн, энэ тусгаар тогтнолсон, энэ түүхэн гавьяг нь бол хүндэтгэж хүлээн зөвшөөрч бид бүхэн цаашдаа явах ёстой л гэдэг юм байр суртай. Эрдэнэ гүшүүн тодруулыг 1 минут өгчээ. Би хоёр асуулт тавьсан л та. Эхний асуулт нь хариулт авлаа. А энэ тал дээр бол одоо өөртөө ч юм бол маргадах малгай. Үнэхээр энэ хүний түүхэнд гүйцэтгэсэн үргийг бол мэдээж хинч үгүйсгэж чадахгүй. 40 гаруй жил Монголын төрийг одоо удирдах чиглүүлж байсан ийм хүн. А мэдээж тухайн үеийн одоо улс төрийн нөхцөлөө шалтгаан бол олон байсан гэдэг бол аль аль талдаа ойлгоноо. Хоёрдугаар асуулт нь хамгийн гол юм тэр хүний бас нөгөө талдаа үлдчихсэн тэр үеийн одоо Монголын шилдэг сэхэтэн болсоосуудыг хэрэгмэдүүлжсэн а мөн одоо алдаатай бодлого явуулжсэн тал дээр нь ямар дүгнэлт хийх юм бэ ер нь цаашдаа тий. Тэр хүмүүсийг ер нь бас одоо алдаршуулах мөнгөчлөх талаар хийж байгаа юм би юу. За мөн код гүшүүний микрофон өгч. Тэгээ энэ өнгөрсөн цаг үеийг бол түүхийг бол шүүдгүүл дээ. Нэгдүгээрт бол, хоёрдугаарт бол болж өнгөрсөн түүхээс суралцдаг л ийм зүйл байгаа. А зүгээр ямар нэгэн одоо тухайн үеийн тэр сэхэдний төрөлч гэдэг юм ингээ янз бүрийн ийм үйл явдалтай холбоотой зүйл бол Монгол улсын хуулийн дагуу одоо нөгөө хилмигдэхстийг цагаатгах ийм хууль мөл байдаг бол тэр хууль журмынхаа дагуу ар гэрн гомдол санал гаргасан бол ингээл хуулийн дагуу шийдэгдээд явж байгаа. А зүгээр яг бас түүхэнд бол энэ хүн яг ингээд оройлон манлайлаад өөрөө улс төрийн шийдвэр гаргаад ийм ажлыг гардан хийсэн юм гэдэг бол архивт бол бас байдгүй юм байлээ. Тухайн үеийн одоо цаг үеийн нөхцөл байдал гэж нэг актер юм байдаг. Дэлхийн нийтийн одоо цаг үеийн нөхцөл байдал, чиг хандлага гэдэг ийм зарим зүйлд бас байсныг бол үгүйсэхгүй. Гэхдээ энэ За гүшүүд